Тэгэхээр эдгээрүүдийг өөртөө яг тулгаж бодоод бид одоо бяцлах гэхээр бодно гэхээр өөрөөсөө ангид тустай бодоод байхаар сэтгэл баттай төрөхгүй байна. Тэгэхээр яг өөр дээрээ тулгаад за би одоо энэ насанд одоо төрсэн цагаас ахуулаад амтны амтд одоо амттай холилдчихжээ. Намайг одоо энэ төр жоход тэнднийх нь явж исэн байна. Бид одоо тэндээс өнөөдөр хүртэл ер нь хичнээн амтны амттай холилдсон болоо гэдэг магадгүй нэг тоо гаргаад бодоод үзвэл болох ба. Одоо дунджаар өдөрт одоо тэдний удаа хоолой тийм одоо хоолой тэрэнд одоо тэгэхэд ингээд нэг ийм тоотой амтны ам байна гэдэг магадгүй бид өдөр болгон одоо нэг ганцнд ордог ч гэдэг юм уу гэртээ хоол иддэг ч гэдэг юм энэ зүйлүүдэд тооцоож үзээд болох ба. Тэгэхээр энэ амтныхаа амнуудыг нэг бодоод үзээрэй. Тэгэхээр эдгээрүүдийн тоогоор эргээд тэдгээрүүдэд үр төлөөстэй болсон гэдэг байгаа. Одоо юу гэдгийг 100 одоо наадамнаар тэгэл хорхог бодог шорлог гэл хатуу хамаатан саднаараа найрладаг ч юм уу ингээд явдаг. Наадмын хуушуур гэдэг ингээд эндээс ч идэл тэндээс ч идэл гэдэг ингээд хуушуурын хамтлагаа хийгээд ингээд явдаг. Энэ болгончл тусдаа өөрөөр амьд ба. Магадгүй нэг хуушуурын дотор хичнээн хон нөхрийн махнууд холилдоод хийгдсэнийг ч бид боддгоо. Яг тэгээ бодсон чинь тэр ёстой холгоор давгүй байл. Наадам цагаан сар гэл ингээд тэгэхэр ч одоо хичнээн олон амтны юм. Тэгэл айл болгонд ороод бууцдэл айл болгонд ороод ууцах шүлэл харагч байгаа байдлын сайхан ч гэсэн яг гачир дээр идгэр үуч бүгдээрээ л амтны амнууд л яваад байгаа шүү дээ. Тэгвэл амтны амтай хотголцсон л бол эргээ заавалж үр төлөөстэй байгаа. Тэгэхээр хичнээн амтны амны өмнө үр төлөөстэй гэдэг байгаа. Жахан бодож үзсэн дээр байна. Тэгэхээр хойштоо ч гэсэн ер нь болж игэл амтны ам гэдэг зүйлийг бас боддог. Ядаж л одоо тэр одоо нөхөөлж байгаа үед энэ амтны ам одоо амар сайн төрлөг олох болтгоо даа гэсэн бодол зөрөгдөлтэй идэв сурвал хэвшүүл дээр байна. Хөдөлмөрийн зэрэг дээр гардаг тийм. Одоо биеийг одоо жаргахын тухайд тус. Бие дотроо байгаа 4-7 мянган амтнд эдээ ундаа өглөг өгөхийн тухайд идэх хэрэгтэй.